үнэр зэргээр бол ер нь дэлхийд тэргүүлээд эхэлчлээ л дээ. Монгол хүний үндсэн хуулийн заасанчлан эрүүл аюулгүй орчин амьдрах нөхцөл байдал байхгүй болсон. Тэгэхээр энэ байдлаас яаж арах вэ? Бас зоригтой шийдвэр гаргаж ийж л гарахаас биш, одоо аядуу зөвлөн аргаарч юм уу хүмүүс таалагдсан байдлаар хандаад болвол гарахгүй ээ. Тэгэхээр нийслэлийн удирдлагыг бол зоригтой шийдвэр гарах хэрэгтэй байна. Хууль тогтоомж гарах шаардлагатай бол их хурд руу оруулах хэрэгтэй байна. Энэ дээр цаг алдахгүй л ажиллах хэрэгтэй шүү. Сая нийслэлийн захирсан сумын дотор дарга хэллээ. Нийслэлийг татвартай болгоё гэж байна. За татварт нийслэлийн иргэнийг татвартай болгвол нийслэлийн иргэнээр албан ёсоор шилж ирэхгүй мөртлөө амьдрал байх хүмүүс зөндөө бий байна уу? Одоо ойролцоогоор нийслэлийн иргэн биш мөртлөө 30% нь тэмэл байгаах ойролцоогоор болж байна. Тэгэхээр улс орнуудын нийслэлээс одоо хөдөө рүү шилжиж амьдардаг хөдөө орнууд можуудаа амьдардаг аймагуудаа амьдрах тийм боломж юуг сайн судлах хэрэгтэй. Энэ юу гэвэл би ярьж байна. Одоо Сеулч тэр, Берлинч тэр можуудаас 20% илүү бензин гэхэд одоо юмний суур болсон мөн болсон бензин 20% үнэтэй байдаг. 20% шүү, 5-10% биш. Энийг хэрэгжүүлмээр байна. Ингүүл аяндаа суур үнэн бус юм нийслэлтэд нэмэгдэн хөдөөд хямдхан болно. Хөдөө рүү хүмүүс амьдрах шилжилт хөдөлгөөн бий болноо. Ийм эдийн засгийн хөшүүргийг хэрэглэх хэрэгтэй байна. Хоёрдугаарт Бээжин гэхэд хэдэн жилийн өмнө 10 жилийн өмнө Бээжин хотод ямар бохирдалтай байлаа үйлдвэрүүдийг гаргасан. Ялангуяа бид нар бол тэр хөдөө аж ахуйн арьс шир ноос угаах үйлдвэрүүд ингээд ийм үйлдвэрүүдийг бол нийслээс гарах хэрэгтэй. За ноолгорыг бол бас арай тансаг хэрэглээ нэг баригцсан үйлдвэрлэл гаргах нь хүндрэлтэй. Тэгэхэд хөдөөнөөс одоо арьс шир ноос ачиж ирээд туулыг бохирдуулж энд нийслэлд ажиллаж байгаа эргэж бос аймагуудын бомбтуудаар гарч байгаамаа илүү зардал гарч байгаа юм. Гэх мэтлэн эдийн засгийн хөшүүргүүдийг бол зайлшгүй хэрэглэх хэрэгтэй гэдгийг бас хэлъя. За энэ тал дээр ер нь та импортын машин байна. Энийг зэгслэх нийслэлд явах хэсэг асуудалгүй явсан яаж явах вэ? Энийг зохицуулт гэх мэтлэн асуудлууд дээр одоо нийслэлийн удирдлага ямар ху одоо төлөвлөсөн дорвитой алхам их шийдвэр байна гэдэг бас асууя. Баярлалаа. За одоо нэг гишүүний асуулт үгийн дараа санал хураалт явуулна. Гишүү чуулганы төхөөрөмж санал хураалтанд бэлдээрэй. За одоо эрхэм гишүүн бүх чуулганы пүрэв дөрж асуулт үг нэг явж байна. Асуулт үг нэг шүү.